чиг үнэхээр Монгол оронд их хүнд цохилт болж байгаа. Энэ үед бол Садуватар даргаар ахлуулаад онцгой байдал эрүүл мэндийн яам холбогдох газрууд үнэхээр хичээж чармааж ажиллаж байгаа. Харин энд нь тус болон их хурлын гишүүдээс бид улам илүү санхүү мөнгө бололцооны хууль дүрмийнхэн дагуу туслил гэдэг ганцхан сэтгэлээр бид хандж байгаа. Банкны хүүн дарлуулж байгаа ард иргэд дээр тодорхой арга хэмжээ авч байгаа. Энэ асуудал дээр яг газар дээр энэ хууль тогтоомжийн ерөнхий сайдын ярьж байгаа зүйлүүд хэрэгжээн үү гэдэг дээр хэн анхаарч байгаа вэ? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар та түрээсийн асуудлыг теглий гэдэг дээр түрээсийн байрны томоохон асуудлууд дээр татварын болон холбогдох хөнгөлтүүдийг үзүүлж байгаа энэ тал дээр хэрэгжилтийн шатнд нь яг тэр доод шатнд нь хэрэгжих механизм дээр гарч байгаа хүнд суртал удаашрсан явдлуудыг зохицуулах тэр хотлайн гэж яриад байгаа. Шуурхай албан яаж ажиллаж байгаа вэ? Дулаан цахилгааны хөнгөлөлт түрээсийг теглэх тийм боломжууд нэгдэж байна гэж үзэж байна. Ажилгүйдлийн 60 мянган аж ахуй нэгж байгуулга ямар ч орлогогүй ажилгүй болсон байгаа. Энэ дээр миний хэлэх гээд байгаа санаа бол улсын гурван талт хилцээр буюу засгийн газар би бүхнээс мундаг, би ганцаараа бүхнийг шийднэ гэж орохгүйгээр үйлдвэрчний хэвлэл ажил олгогч эзэдийн холбоо худалдаа аж үйлдвэрийн танхим гээд нийгмийн түншлэгчнэрээ хэр хариуцлагажуулж хамтарч ажиллаж байгаа вэ гэдэг асуулт байна. Дараагийн гурав дахь миний асуулт бол компаниудын нийгмийн хариуцлагыг өндөржүүлэх хэрэгтэй. Энэ гуйлга биш. Энэ дээр оюу толгой, таван толгой, одоо энэ манай өөрийн ГОК цахилгаан станцууд хариуцлага үүрч. Бусад энэ томоохон уул уурхайн компаниуд болон үүрэн талбааны компаниуд дээр энэ үндэсний томоохон энэ компаниудын тусламж дэмжлэгийн тэр санг бүрдүүлэх тэр тал дээр та бүхэн санаачлах уу? Санаачлахгүй гэвэл бид санаачламаар байна. Энэ нэгдсэн бодлогоор явна. А дөрөвдүгээр миний асуулт. Сангийн яамны сайд өчигдөр вакцины мөнгө хангалттай байгаа гэсэн. Хэзээ орж ирэх юм? Мөнгө нь байгаа бол одоо гуйлга гуугаагүй гэж би үзэж байгаа юм бол энэ яаралтай оруулмаар. Зөвөр нэг сонин зүйл ярихад 650 тэрбум төгрөгийг ГОКОС гаргасан. 250 орчим сая доллар. Өчигдөр 60-аас 70 сая, 100 сая доллар дотор бүгдөө вакцинаар хангах юм бол Монгол улс тэр чигээрээ эдийн засгийн 100% эргэлттэйгээр харин ч мөр энэ алдагдж байгаа Хятадын, Оросын бусад эдийн засгийн боломжуудыг булааж авах алтан боломж шүү дээ. Вакциныг яарвчлуулах. Нэгэнд мөнгө нь байгаа юм бол нэг сарын эхний 7 өдөр, нэг сарда багтах уу? За ийм дөрвөн асуулт асууж байна. Тэгээд эрүүл мэндийн салбарын ажилтнууд онцгойхон үнэхээр чин сэтгэлээсээ улаан гараараа энэ халз ажиллаж байгаа тэднүүсийг хамгаалах тал дээр биднийг хамгаалахаар явж байгаа тэднүүсийг яаж За Содотор сайд 80 дугаар мөх хариулна. За дараа нь эрүүл мэндийн ямлж байгаа. За Ганбатар гишүүнтэй санал нэг байгаа ма. Засгаас улс онцгой комиссаас бас тодорхой шийдвэрүүд гараад байдаг. Хэрэгжилтийн шатн дээр очихдоо бас одоо янз бүрийн нуглаа цохол гардаг, иргэдэд хүндрэлж чирэгдэл учирдаг ийм зүйлүүд бас баггүй байна. Тийм учраас бид нар ер нь хяналт шалгалтын чиглэлээр хит хитэн ажлын хэсгүүд гарч нэлээ шахаж байна. Ялангуяа одоо энэ Монгол банк санхүүгийн зохицуулах хороо эднээс бол банк давтамжтайгаар одоо мэдээлүүдийг авж байгаа юм. Үнэхээр тэр зээл хойшлж байна уу? Тэр үед янз бүрийн хүндрэл бэрхшээл байна уу? Тэгээ яг бид нар сая ярьж байгаа Монгол банк санхүүгийн зохицуулах хороотой ярьж байгаа тэр зээл хуультай холбоотой асуудлаар хуулийн дахиад нэмэлт өөрчлөлт оруулъя гэдэг ингээд гишүүд төр өргөн бариулж байгаа энд 7 хоногт хилцүүлэгд ороод ирэх байх. Ялангуяа нөгөө нэг хатуу хөлөрөө тогтоосон тоолуулаад цахим гар хүсэлтэй холбоотой ч гэдэг юм тийм ээ зарим нэг асуудлууд бас байна яг хэрэгжилтийн явцад. За бусад одоо энэ дулаан захилгаан ус хогийг одоо чөлөөсөн тоолуултаа гарж байгаа хөндрлүүд бол яг иргэдэд хээсээ яг тухайн системүүд дээр жоохон асуудал гарсан нэг үе бодол аваад жигдэрж байна. Манай иргэдч гэсэн л ухамсартай хандаад захилгааны ачаалл бол одоо 1300 даваад байсан бол одоо нэлээд докторч хандлагатай буулттай болж ирж байна. За ингээд цаашаа явал бид нар бас энэ ачаалл аваа явуулчих уу. За таван толгой Эрдэнэс таван толгой Эрдэнэ тэгээд манай улсын томоохон үйлдвэрүүд бол үнэхээр энэ үед ачааг авч ард иргэдийнхээ олон асуудлуудыг бас шийдвэрлэх нийгмийн хариуцлага хүрээнд асуудлууд шийдэж байна. За бусад одоо энэ аж ахуй нэгжүүд ч гэсэн санал санаачлаг гарч байгаа аж ахуй нэгжүүд олон байгаа дэмжиж явах гэж бодож байна. Та бас ойлголттой холбоотой тодорхой санал гаргаж байгаа юм байлаа. Ер нь бол бид нар дэмжиж байгаа нийгмийн хариуцлага хүрээнд тодорхой юм хийх хэрэгтэй гэж бодож байгаа. Тийм ч учраас манай оюутны сайдаар ахлуулс ойлголгоо хөрөнгө оруулагчтай тодорхой гэрээ хэлцэл шаардлага тавьж байгаа. Тэр шаардлагын хүрээнд нийгмийн хариуцлага хүрээнд тодорхой асуудлууд шийдвэрлэх асуудлуудыг тавьж байгаа. Зөвхөн ковидтой холбоотой биш.
ерөөсөө Монгол улсад үйл ажиллагаа аж ахуйн нэгжийн хувьд бас нийгмийн хариуцлага өндөр ухамсарлаж тодорхой асуудлуудад орох ёстой гэж ингэж үзэж байгаа. За вакцинтай холбоотой асуудал бол за манайх бол вакцинжуулт нийтийн дархлаажуултын хуультай ороо, вакцинжуултын хуультай ороо. Энэгээрээ бид нар сайн дурын үндсэн дээр вакцинжуулт явагддаг ороо. За бид нар бүхэн бол вакцины яг Монгол улсад одоо хурдан шуурхай авчрах зохицуулт хийх чиглэлээр сангийн сайд хурлаатраар ахлуулсан ажлын хэсэг гараад нэлээд эрчимтэй сайн ажиллаж байгаа. Би түрүүн нь бас хэлсэн олон улсын байгууллагын шугамар, за хөрш орнууд болон хоёр талт хамтаа ажиллагааны шугамар, энэхийг Япон гэдэг нэлээ олон орнууд, Герман гэдэг их олон орнуудтай бид нар санал хүсэлтүүд тавьж байна. За үйлдвэрлэгч орнуудтай, үйлдвэрлэгч аж ахуйн нэгжүүдтэй, компаниудтай бас шууд харьцаж бас мэдээлэлд авж байна. За энэ хүшинд бол 3 дахь үйлрэлд одоо вакцинжуулт эхлэх болов уу гэсэн ийм төсөөлтөй байсан бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллага хамгийн сүүлийн уулзалтаар бол энэ вакцинжуултын ажлыг бид нар 1 дахь үйлрэлдээ багтаж эхлүүлэх ийм зорилттой хүрсэн. За ер нь бол 3 сарда багтаад одоо вакцинжуултын эхний ээлжийн вакцинууд ирэх баха гэж ингэж бид нар тооцож байгаа. За 1 сарын эхний хагасд багтаад вакцинжуултын одоо улс даяар вакцинжуулт амар жарал төрийн нэрмчгийн дарга Батбаатар холбоор а за Сотоотер сайд вакцин жуултаа тэгээ амар сайхан гүшүүний асуултанд хариулмаар байна. За вакцины юмд дуусах гэж энэ вакцинжуултын асуудлаар бол бид бүхэн 1 сард үндэсний бүртгэлээ хийчихэе гэж байна. Гэхдээ манай үндэсний бүртгэл чинь 2 залттай мөлий. Нэгд бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, хоёрт бол хатуу зохицуулттай орнуудад бүртгэсэн одоо ийм эмнэлгийн хэрэгслийг манай улс бүртгдэг. Тийм учраас бид нар энэ вакцинжуултыг төрөвчсөн жугмаар яг журам одоо гаргах гэж байна. Энэ журам гараад ирэхээр бид нар энэ хатуу зохицуулттай орнуудад бүртгэсэн вакциныг Монгол улс өөрөндөө бүртгэх боломж нөхцөл бүрдэнэ. Дээрээс нь Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын шишөөрсөн вакциныг. Тийм учраас энэ нь одоогор бол 3 4 одоо вакцины энэ одоо шаардлагад нийцэж эхэлж байгаа. Европын холбоо, Америк нэгдсэн улс, бүгд нэг татвард улс, за бусад одоо Англи гээд олон орнуудад явж байгаа энэ вакцины бүртгэлийн асуудлуудыг хатуу зохицуулттай орнууд учраас манай дээр давхар бүртгэхэд явах боломж нөхцөл 1 сарын эхний 2-7 хоногт 14 хоногт багтаад гарах болов уу гэж бодож байна. Бүртгэлийн асуудал. За яг вакцины орж ирэх асуудал бол 2 сарын эсвэл 3 сарын ихээр одоо 3 сарда эхний одоо вакциныг бид нар авах гэсэн ийм төлөвлөлтөөр явж байгаа. Ерөн зөвөр яг вакцины талаар нэлээд сайн төлөвлөлт хийгээд ямар онгоцоор авчрах уу, хэдийг авчрах уу, энд ирээд ямар хадгалалт хамгаалт байх уу, эхний ээлжинд хинт хийх үү гэдэг энэ бүх зүйлүүд төлөвлөлтөд гарсан байгаа гэдэг хэлээ. За амар сайхан гишүүний хэлээд байгаа зүйл дээр анхаарья. Нэлээд саналын чанартай зүйл байна. Эрүүл мэндийн яам зөвхөн ковидод анхаарах төдийгүй бусад иргэдийн одоо эрүүл мэндийн тусламж үйлчилгээг хүртээмжтэй хөргөх чиглэлд анхаарах ёстой. Яг энэ одоо үед бас олон иргэдийн бас хөл хатуу хөлөөрөө зогтоож байгаатай холбоотой, иргэдийн хөдөлгөөний хязгаарлалттайгаатай холбоотой иргэд бас эрүүл мэндийн тусламж үйлчилгээг тэр өөр одоо зарим үйл хүртээмж энэ муудах, за энэ салбарын зарим нэг одоо асуудал дээр доголдох ийм талууд ажиглагдчих байгаа. Тийм учраас эрүүл мэндийн сайдад бүр онцгой чиглэлээр таны гаргасан саналуудыг уламжлая. Тэгтээ төрийн дарын бичгийн дарга ороод ирсэн багш байна. Нэмээд тариалж өгөх хаа. За амар жаргал, ядмын амар жаргал, эрүүл мэндийн яамны төрийн нэрмчгийн дарга орж ирсэн байна. За орж ирлээ дараа. Асуулт та дахиад асууж болох уу гэшүүн би нөгөө. Асууж амжсан бүү. Шүний асуултыг Содоотер сайд. Амар жаргал дарга ийм л юм асууж штэ. Наад тана эрүүл мэндийн яам ганцхан ковид руу анхаарахаас хажуугаар эмнэлгийн тусламж үйлчилгээнийхээ хүртээмжтэй анхаарач. Тухайлбал 3 дугаар эмнэлэг дээр чинь очиж байгаа хүмүүсээс маш их хүн зурталтайгаар нэг өвчтөн очиход 7-8 одоо удаа давтны эмч одоо дамжиж, дамжсан эмч болгоно нэг асуултыг дахин дахин давтаа асууж гээ.
ирсэн эмнэлэгт ирж байгаа өвчнүүдэд хөнгөн шорхоо үйлчилж чадахгүй байна. Эмчнүүдийг өвчнүүдийг юм тодорхой бүр 3 дор эмнэлэг гэдэг бүр нэр устгаал гаргаад яриад байна л та. Тийм учраас над хүртээмж ер нь бол энэ эмнэлгийн зохион байгуулалт иргэдэд хүртээмжтэй болох хөнгөн шорхоо болгох хүнд зэрэгдлгүй болгох чиглэлээр авж гарах хэмжээнд юу байна аа? Энэ дээр анхаарах ёстой. Ганц ковидос гадна бусад иргэдийн эрүүл мэнд эмнэлгийн тусламж үйлчилгээний хүртээмж чанарынхаа асуудалд анхаарах ёстой гэдэг дээр тодорхой сандыг амлах гэсэн асуугаад байна л да. За тэгэхээр ер нь бол эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлэх шаардлагатай бүх тусламж үйлчилгээгээ бол энэ бүхнийтийн бэлэн байдал болоод өндөрч үсэн бэлэн байдлын үед бол бид нар алдагдуулахгүй явуулж байгаа гэж үзэж байгаа. Одоо яг тийм газар дээр нь ажиллаж байгаа зарим одоо эмч эмнэлгийн ажилчдын хариуцлагагүй байдал гэдэг юм уу, өөрсдийн одоо тэр анхаарал болгоомжгүй байдлаас юм уу, ийм иргэдийн дунд бас юм мэрсэр гомдол гарч ийна. Энийг бас анхааруулга өгч сая эрүүл мэндийн аймаг нийслэлийн бүх эрүүл мэндийн газар, бүх эрүүл мэндийн яамны харьяа үндэсний төвүүд, эмнэлгүүдтэй бол сайдын нэр дээр албан даалгаврыг бол бид хөрвүүлсэн байгаа. За ер нь бол тусламж үйлчилгээний зохицуултыг бол мөн одоо зөвхөн ковид төдийгөө одоо им эмнэлгийн хэрэгсэл маань дутагдж байна. Бус төрлийн тусламж үйлчилгээ хаана ямар доголдолтой байна гэдэг дээр анхаарч байгаа л гэдэг эмч нар, дарга нар маань хэлээд байна. За, амар сайхан, сайн байна, ямар сайхан гэж тодруулж байна.